Яг Монгол улсын ерөнхий сайдын хувьд бол ингээд үндэсний хуулийн зөвлөлийн гишүүд хувьд бол ингээд нэлээд дэмжсэн байр суурь та би хараад байгаа. Ерөнхий сайд хүнд бол одоо мөнгөл хэрэгтэй гэж хараад байгаа шүү дээ. Тэр байр сууриас одоо тэр өөрийнхөө дэмж байр суурийг илэрхийлсэн юм уу гэж бодоод байгаа шүү. Саяны хоолоо моолоо таалбатай. Уу би ерөнхий сайд яг энэ асуудлаар байр суурийг илэрхийлсэн нь одоогоор би сонсоог байгаа. А энэ асуудлыг нэлээд хэлцээд эхлэх юм бол одоо бид их хурлын гишүүд асуусан шүү дээ. За ерөнхий сайдаа таны байр суурь ямар байгаа юм бэ гэдэг. Одоохондоо бид нэ тэгж асуух тодруулах болцоо гараагүй. А ерөнхий сайд энэ асуудлаар хэвлэл мэдээлэл байр суурийг тайлбарлаагүй учраас дэмжих нь зүйтэй гэдэг өөрөө. А би бол тэр хэлж чадахгүй байгаа. А гэхдээ хамгийн гол асуудал бол бидний сая та бүхэн сая яриад байгаа үр дагавар юу юм бэ гэдгийг олон талаас нь тооцсон, жигэнсэн. Дунд дуурт богино хугацааны эдийн засгийн улс төрийн стратегийн энэ бүгдийг бид нар тооцож шийдвэр гаргах.